цаана маш чухал асуудлуудыг өнөөдөр хэлцэж байна. За 3 яамнаас байна. За бүгдээрээс нь нэгтгэд асуугаал явчих да. Тэгээд өөр өөртөө хариалсанд нь хариулаа явчаарай. Товчховтор. За энэ нэмэлт мэдээлэлээс харагдаж байгаа нэг хид хідэн зөрчилтэй юм шиг санагдаад байна л та. Надад одоо дуудлагын тоо гэдэг нь их л бодит хэмжээг илэрхийлсэн юм уу? Энд чинь Монголд 1.28 сая сурагч байна. Тэрнээс 2300 кейс гэнэ статистикийн хувьд бодоод үзэхэд энэ маш бага байгаад байна. Яг ямар тайлбар байгаа энэ бодит хэмжээнд байгаа мó? Ер нь дутуу бүртгэгдээд байгаа мó? Мэдээлэл систем чи ажиллахгүй байгаа мó гэдэг дээр нэг тоо бодиттой байх юм бол бид нар дээр зөв шийдвэр гаргаж зөв арга хэмжээ хэрэгжүүлэх учраас энэ дээр нэг тодорхой хариулчмаар байна. За нийт 108 утсанд нэг 2300 дуудлага бүртгэгдсэн гэж сая хэлчих шиг боллоо. Тэр нийт тохиолдлын тэгвэл энэ хэдэн хувьдаа орж байгаа гэдгийг нэг хэлээд өгөөч. Тэгээд сургууль дээр гарч байгаа дээрлэлтийн ер нь албан бүртгэл гэж юм байгаа юу? Тэр нь бас хэдвэ гэдгийг мэдчихвэл сайн байна. Энэ бас нэг сэтгэл эмзэглүүлмээр энэ бас дата нь үнэн юм уу худлаа мó? 77.8% нь бие махбодын хүчирхэл гэж сая ярьчих шиг болох юм. Тэр нь одоо бие махбодын хүчирхэл юм бол эн чинь айгүй амар тоо ш 78%. Уул нь олон улсад нөө буллинг буюу эн чинь үе тэнгийн дээрлэхэлт сэтгэл зүйгээр дормжлох нийгмээр тусгаарлах энэ төр гэдэг ихэвчлэн тийм байдаг. Эн чинь биеийн гэхэр чинь бүр гэмтэл согог одоо юу лээ органик өөрчлөлтүүд өгч ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр үнэхээр 77.8% нь бие махбодын хүчирхийлэл гэж гарсан үнэн үү? Ямар датан дээр энэ их сурвалжаа үндэслээд байгаа юм бэ? Хэрвээ үнэн бол эрүүгийн шинжтэй хэрэг болсон гэж тооцогдсон кейс байгаа юу? Байгаа бол хэдэн хувь юм? Тийм бол сургууль дээр гарсан ийм ирэхт одоо хариуцлаганд нь яг хэн тооцогдсон юм? Зүгээр сая ярьж байхад ингээ харахаар зэрэг 2023 оны судалгаагаар нэг судалгаа гарч ирж байна. Тэр нэг 23% нь бие махбодын халдлага гэсэн байна. Яг аль нь үнэн зөв юм бол тэрийг нэг ялгаа салгаад датагаар нэг эцэслээд өгөөч. Хэрэв үнэхээр 78% бол энэ одоо сайд нарын ярьж байгаа гэр бүлийн сайдын ярьж байгаагаар хооронд нь координацаа хийж уялдааг хангана гэж ярьж байна. Эрүүл мэндийнхаа яамыг оруулж ирэхгүй мө. Эрүүл мэндийн яамны мэрэгчлэлтийн энд байх хэрэгтэй юм биш үү? Эмнэлэг тусламж үйлчилгээний бараг айгүй том burden буюу нийгэм эдийн засаг буюу нийгмийн эрүүл мэндийн нийгмийн эдийн засгийн гол хүчин зүйл гэж яриад байдаг юмд чи яг иймэрхүү асуудлууд орж бодлоготойгоор уялдаатайгаар салбар тус бүрд нь ажиллаж ээж ийм захим дээрлэхэлтэй эдгээр асуудлуудыг бүгдээ шийдэх боломжтой болдог. Тэгэхээр энэ дээр бас бүрэн хариулт авчмаар байна. Ер нь цаг бага байна түүнээс биш ахаад нэг 2-3 асуулт байгаа. Тэгэхээр энэ дээр хариулт авчих эхлээд. За тэгээд хэн хариулах вэ? Тоо баримтууд гарсан танилцуулга дээр гарсан тоонуудаас асууж байна. Гараа өргөрөө. За 4 номер боловсролын дэд сайд гантлага сайдын микрофоныг өгье. 4 номер. За баярлалаа. Анмаа гишүүний асуултанд хариулъя. Яг бүгд тэр дуудлага ирсэн эднэр гэдэг нь бодвол энх хоёр сайдын танилцуулга дээр гарсан болов уу гэж бодож байна. За боловсролын яамнаас өгч байгаа танилцуулга дээр 2024-өөс 25 оны хичээлийн жилийн сургуулийн орчинд хүүхд хамгааллын үйлчлэгээний тайлан гарсан байгаа. Энэ тайланг бол хуулийн дагуу маягтаар сургууль бүрээс өөрсдөр нь бөглүүлж авдаг ийм тайлан. Энэ тайланд ерөнхий боловсролын 886 сургуульд хүүхэд хамгааллын бодлогыг мөрдөж 7939 хүүхэд хамгааллын багийн гишүүд ажилласан. За эрсдлийн үнэлгээнд 748,378 суралцагчийн 58,055 буюу 7.8% нь дунд өндөр эрсдэлтэй гэж үнэлэгдсэн. Үүний 16,117 суралцагч нь үе тэнгийн дээрлэлтэнд өртсөн гэсэн. Энэ өөрөөр хэлбэл нийт суралцагчдын 2.1% нь ийм яг бодит тоо мэдээлэл бидэнд байгаа. 7 номер гэрүүл хөгжлийн газрын дарга Баяр сайхан дарга. Өдрийн мэнд төргий ганмаа гишүүний асуултанд нэмж хариулъя. За манай 108 хүүхдийн дуудлагын утсанд жилдээ нэг 110 мянган дуудлага ирж байгаа. Энэ нь ерөнхийдөө цагдаагийн ерхий газар ирж байгаа нийт дуудлагатаа бараг төхөж очдог. Тэгэхээр хүүхдийн хүчирхийллийн дуудлага ямар өндөр байгааг бид нар эндээс харж байна. За 2024 оноос 2026 оны хооронд яг үе тэнгийн дээрлэхэлт гадуурхалттай холбоотой 2300 дуудлага ирсэн.
За энэний одоо 69.5% бол боловсролын орчинд, 21.1% олон нийтийн арга хэмжээндээр, за үйлчлэгээ гудамж талбайн орчин 8.9%-ийг, за гэр бүлийн орчин 0.4%-ийг, хэвлэл мэдээлэл цахим орчин, эрүүл мэнд, хүүхд хамгааллын үйлчлэгээний орчинд одоо үлдсэн хувь нь эзэлж байгаа гэсэн ийм статистик байгаа. За үеийнгийн дээрлэхэлтэнд өртөж байгаа хүүхдүүдийн 1791 7 номер гүйцэж хариулъя. 77.8% нь бол бие махбодод халдсан гэдэг ийм одоо статистик байна. Тэгэхээр бие махбод гэдэг нь гадна талд нь одоо бие махбодод органикаар гэж одоо сая ганваа гишүүн хэлж байгаа боловч яг үндэ бол энэ одооны хүчирхийллийг гадна болон дотор тал гэж одоо хөндрүүлэх ийм учир шалтгаан байхгүй болсон. Ялангуяа захим орчинд бүлийдж байгаа, гадуурхагдж байгаа энэ асуудал бол яг тэр сэтгц рүү нь, эрүүл мэнд рүү нь, яг тэр тархи руу нь, одоо хотоод руу нь, дотоод эрхтэн рүү нь өөртөө итгэх хүн байх тэр үн цэн рүү нь халдж байгаа ийм халдлага байгаамаа. Тэгээд хамгийн гол нь энэ өгөгдөж байгаа одоо энэ дуудлагууд үеийнгийн дээрлэхэлт гадуурхалтын асуудлыг өнөөдөр үргэлжлэлийн байнгын хоргоноор хэрэлцэхдээ яг уг углуур гарan шийдэл нь юу вэ гэдгийг бас гишүүдийг одоо асууж энэ асуудлыг бас нэлээд За гаммаа гишүү тодруулах уу? За тодруулах. За одоо сая асуултанд ингээд эргээд асуух юм бол өчнөө асуудал байна л да. 77.8% нь одоо яг үнэн гэж хариулж ийн гэж ойлголоо. Төрөний тэр тоо 2300 кейс ч гэсэн үнэн гэж ойлголоо. 69% нь боловсролынхтай холбоотой гэж ойлголоо. Ингээд бие махбод гэдэг чинь бол сэтгэл зүй үгээр дамжуулах нийгмээс тусгаарлахаас тусдаа учраас эн чинь бүр органик өөрчлөлт байхаар бүр категори нь өөр асуудал шүү дээ. Гэхдээ би одоо ийшээгээ орохгүйгээр наривчлснаар мэдээлэл авах зүйтэй байх зүгээр нэг үлцэн хэдэн асуултанд хариулт авмаар байна. Одоо ингэж штэ 2016 он билээ 17 хэдэн онд билээ энэ хууль батлагдсан чи хүүхдийн 20 энэ дээр тэгэнгүүт яхаараа энэ журам нь одоо хүртэл батлагдахгүй 10 жил болчоод одоо л дүнгэж батлагдах тухай яриад байгаа. Тэгээ 69% нь боловсролын түвшинд юм бол энэ асуудлыг одоо сургууль хамгийн эрсдэлтэй орчингээ гаргаад ирж штэ. Тэгэнгүүт яахад баахан бид нар сая нийгэм хамгаалал биш гэр бүлийн яамнаас аян сургаалт, семинар юу гэж байдаг. Одоо баахан тийм постэр, видео тийм юм. За нэмэлт 1 минут. Яг бодит системийн арга хэмжээг ингээд сонсомоор ах юм. Хитэх аян маян ярихгүйгээр сургуулийн дотоод хяналтны ямарын сахилгын систем нь байгаа мó, эртгэлрүүлэг явуулж байгаа мó, мэдээллийн системтэй мó, сая ярьжсэн юмнууд нь хоорондоо нэгдсэн датабейс байгаа мó. Тэрэн дээр харж аж бид нар дараагийнхаа интервенцийг бас яриулуулан зүгээр санагдаж байна. 10 жил орсон өнгөрөөд тэгээд журам батлагдаагүй санагдаад байна. Дээрээс нь тэр ил хамгаалан гишүүний бас номон дээр хэлсэн шүү дээ. Сэтгэл зүйч нөгөө ажилтдаг сэтгэл зүйчдэг авсан чи өөртөө сэтгэл зүйн юу авахгүй бол бүр асуудал нь айгүй хүнд байна гэд. Тэгэхээр манайхыг ингээд сая кейсийн тоолоод үтсэн чинь нэг хүүхдэд биш нэг сэтгэл зүйчд бараг 700 хүүхэд хамрагдаад байна шүү дээ. Та хэдийн өгсөн тоогоор энд олон улсынх нь хэд байдیں۔ Хэд байвал яг энэ сэтгэл зүйчид сургуулийн орчинд энэ үеийнгийн дээрлэгтийг бууруулахаар ажиллах чадвартай юм, боломжтой юм. Мэдээж мөнгө төгрөг санхүүжилт дутагдaltaй байх энэ ямар юм? Энэ 290 сургалт гэдэг нь бодит үр дүнгийн хэмжүүр үзүүлэлт эцэст байгаа мó ба. За яг үеийнгийн дээрлэхэлт юунаас болж гараад ичнээг энд аян хийж байгаа боловч учир шалтгааныг нь бид нар бас тодорхойлж нэг салбарын гэхээс эн чинь олон салбарын хамтын ажиллагааны уялдаа байх хэвээр. Энэ дээр ч гэсэн бас анхаарах үүднээс л бид нар өнөөдөр энэ мэдээллийг сонсож байгаа. Хуулийн хэрэгжилт маань ямар түвшинд байна, юу нь болохгүй байна, яах ёстой вэ гэдэг дээр. За нэмэлт асуултад хэн хариулах вэ? 6 нэм очир дарга. 6 дугаар микрофон. За та бүхний өнөөдрийн хангалан айлтгая. За тэгэхээр 2022 оноос эхлээд боловсролын салбарт боловсролын сэтгэл зүйч, хоол зүйч гэдэг ингээд шинэ одоо мэрэгжил одоо хүүхдийн сайн сайхан байдлыг хангах багийг бол шинээр бүрдүүлж ингээд боловсролын сургалтын орчинд хүүхд хамгааллын баг ажиллахаар ийм зохицуулт хийсэн. За 24 оноос эхлээд хүүхд хамгааллын зардлыг
одоо сургуулийн хувьсах зардалтанд төлөвлөж нийт хувьсах зардлын 0.3%-ийг хүүхд хамгааллын зардал ингээд зарцуулаад явж байгаа. За яг энэ үйл ажиллагаатай холбогдуулаад 22-оос 23 оны хичээлийн жилээс эхлээд за ерөнхий боловсролын сургуулийн хүүхд хамгааллын үйлчилгээний тайлан аль биесний маягтын дагуу авч тэгээ сая дэд сайтын одоо гарч байгаа энэ тоо баримтуудыг бол аль биесний маягтын дагуу бүртгэж эннийхээ дагуу бол одоо хариу арга хэмжээнүүдийг авч ингэж ажиллаж байгаамаа. Тэгээ энэ хүрээндээ одоо хүчирхийл болон эрсдэл нөхцөл Нэмж хариулах уу? Гол хэлмээр байгаа юм байгаа юу? 6 номер уу? За, нэмээд хариулчих. За хамгийн гол хэлэх гээд байгаа зүйл бол хүчирхийл болон эрсдэл нөхцөлд орсон суралцагчдад шуурхай тусламжийн үйлчлэгээ үзүүлэх ажлыг хүүхд хамгааллын баг зохион байгуулж эхлээд за тухайн хичээлийн жилд бол одоо яг одоо 24-өөс 25 оны хичээлийн жилд 85,684 сурагч эрсдэл нөхцөлд байна гэдгийг тогтоогоод за энэ нөхцөл байдлынхаа үнэлгээг хийгээд цаашаа кейс менежмент нөхөн сэргээх үйл ажиллагааг боловсролын сургалтын байгууллагын хүүхд хамгааллын баг сэтгэл зүйч нийгмийн ажилтан бол хийгээ явж байгаа гэдгийг бол аль биесээр хэлье гэж бодож байна. За баярлалаа. Дараагийн хүн тусмын банкын мөнх хаясгалан гишүүн